За малчид нэг гурван асуулт асуугаад байна. За нэгдүгээрт нь энэ килограмм тутамд 20,000 төгрөгийн нэмэгдлийг олохдоо ямар аргачлалаар олох гээд байна? Энийг маш ойлгомжтой, хинч ойлгомжтойгоор одоо хэлж өгөөч ээ, энгийн үгээр хэлж өгөөч ээ гэж нэгдүгээрт. За хоёрдугаарт нь энэ 20,000 хэзээ миний дансанд орж ирэх вэ? За гуравдугаарт нь бол тэр дотоодын бэлтгэл нийлүүлэгчдэн олгож байгаа тэр 300 тэрэм гэж яриад байх юм аа. Тэр 300 тэрэмийн тэр мөнгө нь банкнаас хэзээ гарах юм бэ гэдэг нэг ийм л гурван асуултанд бид нарыг ойлгомжтой хариулт өгөхтэй юм ба. Тэгээ одоо нэг баахан ойлгомжгүй аргачлал гаргаад хүн ойлгохын аргагүй томьёогоор үржүүлээд ингээд нэг юм хэрэгжилт нь яг нөгөө малчин дээрээ үрэхээр их тийм шударга бас нөхцөл байдал үүсчихэд юм л да. Манай гол дутагдал энэ л дээ. Хуульд хэрэгжихээрээ ингээд нэг юм ард иргэдэд хүрэхээр их ойлгомжгүй байдлаар хүргээд идэг нэг ийм зовлон байгаад байгаа бид нарт. Тэгэхээр одоо яг аргачлалын хувьд яаж болох юм гэж. Тэгэхээр баруун аймаг бол арай жаахан бүдүүн гарц ихтэй, зүүн аймаг бол юу гэдгийг арай жаахан нарийн микрон гэж ярьдаг тийм үү? Арай жаахан нарийн гарц багтаа гэдэг ингээд өөр өөр шүү дээ. Аймаг бүс нутаг. Тэгээд аймаг бүс нутгаар нь өөр өөр тогтохоор бас жаахан шударга бас байна. Тийм учраас улсын хэмжээнд бол яманд дунджаар одоо 300 грамм тооцоод энэ нэмэгдлийг өгөх нь бол шударга байна гэж энэ нийт малчтаас нэг ийм хүсэлт гараад байгаа маа. Энийг бол таавах бас нэг бодож болгох хэрэгтэй шүү. Тэгэхгүй бол танаа ямаа манаа ямаа гэд болоцолтаад ингээд баахан хэрүүлийн алим малчтын дунд шидчихвэ гэсэн нэг ийм болгоомжтой байна. Нэгд. За хоёрд нь бол одоо 300 тэрөмийг их хурлаас шийдэд өгсөн, их үсрээн шийдэд өгсөн. Одоо энэ банкны шалгуур гэдэг нэг том шалгуур байна. Яам дээр бодлогын гэрээгээ хийгээд очсон мөртлөө яг банкн дээр очиход тэр мөнгө нь олгодоггүй. Банкны шалгуурыг давж чаддгүй. Нөгөө барьсан өрөнгөн дээр очил гацчихдаг юм байлаа л. Тэгэхээр дан ганц одоо энэ ноолурын үйлдвэр гэж байгаас илүү энэ аймаг суманд чинь олон жилийн ноолурын худалдаа авалтыг хийгээд сурцсан бид нар чэнжүүд гэж ярьдаг. Ингээд малчтан ч гэсэн тэднэртэй өөх дуртай итгэдэг нэг ийм итгэлцлийн сүлжээ бий болсон байгаа байхгүй юу? Итгэлцлийн сүлжээ бий болсон. Өнөөдөр суманд хин дээр итгэж ноолуураа өгөх үү? Аймагт хин дээр ноолуураа өгөх үү гэдэг бол ард иргэд мэддэг шүү дээ. Малчит бүгдээрээ мэддэг. Хин намайг хулигдахгүй, хин намайг хулигдахгүй гэдэг мэддэг болсон. Тийм учраас бол энэ бэлтгэл нийлүүлэлтэн дээр энэ хөдөөгийн ноолуур бэлтгэж байгаа энэ хүмүүсийг тэр зээлийн батлан даалтын сантаа уйлдуулж одоо энийг нэг зөв зохион байгуулахгүй бол зөвхөн үйлдвэрлэгч нарыг хүлээгээ суугаадах юм бол эдгээр чинь баахан нөхцөл тавьдаг. Эргээд нөгөө бид нар жаахан цаг хугацаа алдаж байгаа ийм нөхцөл байдлууд бодиттойгоор өнөөдөр амьдралд үүсчихэд байгаа. За тэгээ манай энэ аймагын удирдлагууд, сумын удирдлагууд энэ багийн дарга нар суман дээр байгаа хөдөө аж ахуйн тасгийн мэрэгчлэнүүд юу гэж хэлээд байна вөхөр хөдөө аж ахуйн ям шийдвэр гаргахдаа ядахтаа биднээс нэг асууж байгаа чээ. Одоо энэ цахим урал гэдэг ингээд сумын төвшөнд, багийн төвшөнд тийм ээ бүх хүүхдүүд өнөөдөр цахим уралаар ингээд юугаар сургалтаа авдаг ийм сайхан давуу тал гараад ирлээ. Тийм учраас аливаа шийдвэрийг гаргахдаа ингээд энэ анхны шатны дээр ажиллаж байгаа хүмүүсийнхээ бодлогод зөвлөмжүүдийг авч байгаа чинь инх юм бодвол гаргаж байгаа шийдвэр чинь алдаа багтаа гарна. Дахиад шийдвэрийнхээ нөгөө өмнө гаргасан шийдвэрийнхээ алдааг засах гэж ингээд цаг хугацаа алдаг ийм нөхцөл бол байхгүй болно гэсэн ийм зүйлүүдийг хэлээд байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр их тодорхой хариултуудыг түрүүний нөгөө манай малчтын хэлсэн яг гурван асуулт байгаад шүү дээ. Тийм ээ. Тэр гурван асуултанд 1 2 3 гэдэг нэг ойлгомжтойгоор хэлээд өгөөч ээ. За улаан сайд асуултанд хариулнаа. За. За энэ хамгийн гүшүүний асуултанд хариулъя. За бид нэр хамгийн энгийн хэлбэр одоо ийм аргачлалыг хэрэглэхээр л ингэж засгийн газар дээр шийдсэн байгаа. За 20,000 төгрөгийн одоо килограмм тутамны урамшуулыг бол бид нэр малчтын А дансанд ямаа тоолуулсан малчин болгон өгнөө. Ингэхдээ зөвхөн малчин өрх биш. Мал бүхий иргэдэг хамруулахаар одоо энэ тогтоолд нэмэлт оруулахаар орж ирж байгаа. За ийм учраас оны эцсээр одоо 29.3 сая ямаа тоологдсон. Энэ одоо бүх ямаанд урамшууллыг хамруулахаар тооцож байна. Нэгдүгээр. Хоёрдугаард А дансыг үнэлнэ. Энэ малтай өрх одоо А данстай, мал бүхий иргэд А данстай. За энийг за ноолуурын одоо ямаа дутмын хэмжээг тогтоохдоо Монгол улсын стандарт та одоо батлагдсан Монгол ямааны дундаж стандартыг бид нэр одоо хэрэглэнэ. Энэ бол MNC 0550 хэдчлээ ийм батлагдсан стандарт байгаа. За ингээд энэ бол одоо баруун зүүн бүсийн ялгаагүйгээр одоо ямаа тоолуулсан малчтад олгогдно. Тийм учраас одоо ноолуурын чанар одоо ос бол энэ 20,000 төгрөний урамшуулал бол хамаарахгүй.
харин зүгээр одоо ноолоороо худалдахтаа тэр одоо баруун зүүн бүсээрээ худалдаж судалтаа авах суур үн тохирохтол энийг харгалж үзнэ. Энийн төл яам одоо засгийн газар оролцохгүй аа. За хэзээ энэ урамшуулал арах вэ гэж 200 тэрэм төгрөгийн их үсвэрийг засгийн газар шийдсэн. За энэ одоо их үсвэрийг одоо шийдээд бэлэн одоо босны дараа бол одоо малчтын данс нь шууд хийж өгнө. Бүх малчтын дансыг хянаж баталгаажуулсан арилжааны банкуд дээр бэлэн байж байгаа. Хоёр үндсэн банкар дамжиж олгогдно. Хөдөө аж ахуйн банк, төрийн банкар дамжина. За энэ банкуд дээр бол одоо энэ дансууд баталгаажсан байгаа. За санхүүжилтийг бол одоо шийдсний дараа 3 хоногийн дотор малчтын дансанд орох бүрэн болцоо. Тэгэхээр засгийн газар бол одоо 6 сарын одоо эхэндээр энэ 5 сарда багтаагаад энэ урамшууллаа одоо олгоно гэсэн ийм графиктай ажилдаж байна. За 300 тэрбум төгрөгийн хөнгөлөлттэй зээлээр ноолоор бэлтгэх асуудал байгаа. Энийг бол бид нэр зөвхөн дотоодын үйлдвэрлэгчид гэж хязгаарлахгүй байгаа. Мөн одоо энэ зээлийг аваад ноолоор бэлтгэх аж ахуйн нэгжүүдд бол энэ зээлийг бид бас олгоно. Мэдээж одоо банкнаас олгогдож байгаа зээл бол одоо банкны шалгуурыг хангахаас өөр арга байхгүй. За ингээд бид бол одоо бүхэл материалаа бүрдүүлээд банкны шалгуурыг давсан аж ахуйн нэгжүүдд бол одоо олгогдно. Ингээд банктай гэрээгээ байгуулсан аж ахуйн нэгжүүдтэй бид бодлогын гэрээ байгуулж авсан зээлийнх нь хүүгийн урамшууллыг олгох асуудлыг энэ гэрээний дагуу шийднэ. За цахим одоо хурал зөвлөгөөнийг бол бид нар байнга зохион байгуулж байгаа. Сард бол одоо тогтмол одоо орон нутгатайгаа тодорхой асуудлуудаар ийм хурал хийж байгаа. Болцоогоороо орон нутгийнхаа саналыг авч тусахыг бид одоо үндсэн зарчим болгож ажиллаж байгаа юм аа. Мэдээжийн хэрэг одоо бас тодорхой асуудлуудаар санал зөрүүлэх асуудал байгаа. Энэ асуудлыг бид нар цаашдаа анхааралтай авнаа. За ажлын хэсэг нэмэх зүйл байвал нэмье. За баярлалаа. Ажлын хэсэг гэж ер нь өнөөдөр хэлж байгаа асуудал нь малчин өрх гэснийг л мал бүхий этгээдийг нэмж байгаа шүү. 171 мянган малчин өрх байгаа. Аа дансан дээр бол 203 мянган мал тоолуулсан, ямаа тоолуулсан иргэн байгаа. Энэ 33 мянган иргэн нэг л нэмж байгаа асуудлыг хэлж байгаа шүү. Улсын хурл ажлын хэсэг байгуулад энэ асуудлыг шийдвэрлэх тогтоол батлагдсан. Тэгээ уулын хилцэх асуудалтай холбогдуулж бол яг энэ мал бүхий этгээдийг нэмж байгаа, малын генетикийн нөөцийн тухай хуулийн дагуу нэмж байгаа энэ асуудлаар л одоо асуулт ярилцлага болно өрнөх хэрэгтэй байгаа. За, бүр төрчихшүү асуулт асууна. Асуудалтай холбогдуулж. За.